төсөв татгал хийсэн, тэр татгалын инерц 14 оны төсөв хууль батлагдахад бас шингэж орсон ийм байдалтай байгааг та бүхэн мэдж байгаа. За энэ үүднээсээ бид нар одооноос эхлээд 14 оныхоо 4-6-ыг манай одоо төсөв орлого бүрдүүлдэг гол байгууллагууд яаж харж байгаа юм? А хүндрэл бэрхшээлээ шийдэх арга замаа юу гэж үзэж байгаа талаар бол мэдээ сонсох ёстой гэж үзсэн. За энэ талаар нэлээд мэдээ сонслоо. Хэрвээ хэрэгтэй гэж үзээд асуувал ямар мэдээлэл юу яригдсан талаар хэлж болно. Зүгээр ганц юм хэлэхэд бол сүүлийн үед эдийн засгийн чиглэл рүү санхаарал тавих ёстой юмнууд байна уу даа гэж бодож байна. Датвараас зайлах, бултах, датврын одоо зөрчилдөлтэй байдал үүсгэх юм бол нэлээд түгээмэл болчиход байгаа. Тэгэхээр энэ юмыг яаж даван гарах ёстой юм, хууль эрхцээний талдаа дутуу юм байна уу, хүн хүч зохион байгуулалтын дээр анхаармаар юм байна уу гэдээ хууль тогтоогчид бодлого одоо босруулж байгаа бидний хувьд бол бас бодох юм нилээд байна. За гайлын тал дээр бол гайл дээр бас худалдааны лойрууд нилээн газар авч байгаа, ийм юмнууд нилээн байна. За урагшаа өмнөд хил рүү гарч байгаа одоо экспортын бараа бүтээгдэхүүнд хятадын талдаа статистика тулгадаг. Одоо хөлийн дүнгээ хоёр талаасаа тулгадаг боловч бас зөрүү үл нэлээд гараад байгаа юм байгаа юм байна. Гарч байгаа жишээлбэл уулуурхай бүтээгдэхүүний бит байдлаар гарч байгаа тоо хэмжээнд ч зөрүү гарч байна. За төмрийн өдөр, жонш, одоо бусад баяжмал гэдэг ингээд тодорхой агуулга сорц өөртөө агуулж яадаг тэрийг дагаж үн тогттоог, тэр үнийг дагаж татвар одоо ноогддог тийм бараа бүтээгдэхүүн дээр хүртэл ингээд одоо тэр гарч явах ёстой баяжмлын хаан концентрацийн дүн нь бас хятадын талдаа тулахад зөрдөг иймнүүд нэлээн байгаа юм байна. Энэ бол бас хоёр талын одоо засгийн газар хооронд ч гэсэн ярьж хийдэх тийм асуудлууд байгаа юм байна гэдэг талаар нь ерөнгийн мэдээлэл авлаа. За та бүхэн анзаарч байгаа бол 14 оны төсөв хууль хэлэлцэж явах үед бол өрийн удирдлагын тухай хуулийг яаралтай оруулж ирэх, баялгын сангийн тухай хуулийн төслийг яаралтай оруулж ирэх чиглэлээр засгийн газар чиглэл өгч яригдж байсан. Тэгээ өрийн удирдлагын тухай хуулийн төсөл нь одоо өргөн баригдахад бэлэн болж байгаа юм байна. Энэ талаар бас улаан сайд энэ хуулийн үзэл санаатай холбоотойгоор бас мэдээлэл давхар хийж байгаа. За улаан гишүүн маань бас бүлгийн дэд даргын үүрэг гүйцэтгэдэгэ. Тэгээд манай одоо бүлгээс 2-3 гишүүд ажлын хэсэгт ороод ажиллаж байгаа. Нэг гишүүн нь би байна. А бид нар ажлын хэсэг дээр хамгийн ихний ерөнхий одоо тохирсон юм юу вэ гэвэл 2012 оны улсын их хурлын болоод оронтхийн сонгуул 13 оны ерөнхийлөгчийн сонгуулийн явцад за машинаар тоолох, хараа хяналтыг сайжруулах, за янз бүрийн сонгогчдын одоо саналаа өгөх байдалд эд материал бусад зүйлс тараах байдлаар нөлөөлж байсан муу байдлуудыг одоо нэлээ хязгаарласан тэр хурсан амжилт гэж хэлэхэр юмудаа бол шинэ хуулийн төсөл бүтнээр навч үлдээ. Харин өнгөрсөн 3 сонгуулийн явцад бол жишээлх юм бол шүүх рүү явах хандлага нэлээ ихтэй болсон. Сонгуулийн бүхшдийн байгууллагууд нь өөрсдөө эцсийн шийдвэр гаргаж чадахгүй байдал хүртсэн зэрэг энэ байдлуудаас сэргийлье. Сонгуулийн дүмбэл тэр өдрөө, тэр ороо, тэр өглөөнөө л одоо эцэлэгдэг болох ёстой. Энийг харин хуулинд яаж солих вэ гэсэн ийм төвшөнд яригдчихаг. За сонгуулийн системтэй холбоотой асуудлаар бол одоогор бол тав хүн мэдж байгаа. 48-28 харьцаатай ийм холимог системийн тогтолцоогоор Монголын парламент сонгогдож байна. А парламентыг бүрдүүлж байгаа аль аль одоо намуудын аль аль одоо бүлгүүдийн гаргаж байгаа байр суурь одоо байгаа энэ пропорцийн тоог бол буулгахгүй байхын зүйтэй юм. А пропорц уу юу одоо намын листээр орж ирсэн одоо гишүүд төр байж байгаа тэр улс төрийн одоо эрхийн үүргийн мандатыг өнөөдөр ингээд яг бодиттойгоор эрх мэдлийн яаж хэрэгжиж юм гээд хараад харахад бол илүү одоо үндэсний хэмжээний нийгмийн эдийн засгийн том зорилтууд руу илүү төвлөрөх сонирхолтой, хөрөнгө оруулалтын илүү том зорилтууд руу төвлөрөх сонирхолтой, Австрийн болоод нийгмийн эдийн засгийн хүрээний том шинжил рүү бас нилээд сонирхолтой тиймэрхүү байх юм байна. Мажоритар гишүүд бол өөрөө нэг тухайн тойрог дээрээс өрсөлдөж гарч ирдэг. Ямар нэгэн байдлаар сонгогчдийнхөө өмнө тэр байдлаа өөр эргэж тайлгандаг, очиж уулзалт хийдэг, тойрог руугаа ярьдаг, явдаг юм байгаа. Тэгээ энэ үднээсээ бол мэдээж хэрэг цаашлаач гэсэн мажоритар тойрог бол байна. Монголын энэ өргөн одоо уудам нутгтай хуам таруу байршилтай энэ үед бол оронтхийн төлөөллийг одоо хууль тогтоодог эрх хэрэгдэг дээд байгууллагатаа мажоритар хэлбрээр авч үлдэх нь зохистой юм. Харин энэ харьцаа ямар байх вэ гэдэг дээр ярьж байгаа. Магадгүй одоо 50-50 байж магадгүй гэсэн анхны санал солигдсон байж байгаа. 38-38 гээд 76, 38-ын списэг, 38-ын мажоритар тойрог байх юм. Тэгэхээр мажоритар тойрог дээр өрсөлдөхтэй өнгөрсөн жилүүдэд бол олон мандаттай томсгсон тойрог гээд нэг тойрог дээрээс одоо хоёр гишүүд гарч ирсэн шүү дээ. Тэгвэл одоо тийм биш 38
нэг мандаттай тойргууд байхын гэсэн ийм өөрчлөсөн санс олцсон. Тэгэхээр энэ чиглэл рүүгээ бид нар бол одоо ойлголцоо нэлээд жигдэлж байгаа. Дараадны нэг тухайн нам хөвслийн бүлгүүдийнхаа удирдах байгууллагууд төр баталгаажуулаад тэгээ энэ маань одоо улс төрийн зөвшөлтлийн явцад болж байна гэж үзэх юм бол магадгүй одоо эрэх хаврын шуулганы эхэн дээр ч юм уу одоо миний төсөөлж байгаагаар бол сонгуулийн ерөнхий хуулиа одоо шинжилсэн хариулгаар баталчих болцоо бий гэж ингэж харж байгаа.